чухал саналаа гэж би бодож байна. Яг гэвэл хүний одоо амьнастай холбогдлолтой асуудал. Ялангуяа ядуурлын хүн амын 30% шахуу болцсон байгаа энэ үед бол олон хүмүүс одоо мөнгөний асуудлаас болоод гадаадад эмчлэх шаардлагатай өвчнийг одоо эмчилж чадахгүй эндэж байгаа. Тэгэхээр даатгал гэдэг бол ер нь бол ийм л одоо эрсдлийг санхүүжүүлэхэд чиглэсэн байдаг учраас бид нар ер нь энэ даатгалын цогцолцоог цаашаа боловсруулгуу олгож энэ өндөр төлбөртэй өвчнүүдийг ялангуяа энэ гадаадад одоо Монгол дэмжлэх боломжгүй эмчлүүлж байгаа өвчнүүдийг хамруулдаг болох чиглэлээр бол бид нар нэлээд дорвитой санхүүгийн бүрдүүлэх чиглэлд анхаарах хэрэгтэй. Тэгэхээр миний нэг асуух гэдэг юм ер нь энэ сангаа яаж бүрдүүлж явах юм, яаж арвижуулах юм гэдэг талаас нь ер нь ямар бодлого байна вэ гэж. За мэдээч хэрэг энэ гадаадад одоо эмчлэх шаардлагатай өвчний талаар өөртөө сурах тал бас анхаарах хэрэгтэй. Гадны мэрэгчлэгчтэнүүд авч асруулах, энэчний одоо болсон өвчнээ бэлдэх, тоног төхөөрөмжөөр хангах энэ төргээд асуудал шийдэх ёстой. Тэр болтор хугацаанд бол бид нэр даатгалын сангаараа дамжуулаад тодорхой хэмжээгээр бол иргэдтэй дэмжлэг үзүүлдэг байх нь одоо шаардлагатай. Хүний алтай юм шүү дээ. Бид нар бол энийг л одоо хизээч хинтж тохиолдож болно гэж ингэж бодож чадахгүй бол өөр тохиолдог болохоор бид нар чи хайхрахгүй яваад байгаа байхгүй юу? Яах вэ ингэж л. Тэгэхээр хизээ нэг цагт хинтж тохиолдог гэдгийг агуулгаар нь бол иймэрхүү арга хэмжээнүүдийг бол дэмжих хэрэгтэй. Мөнгө санхүүгийн асуудлыг шийдэх чадахгүйгаас тэр гэр үйлд бол одоо маш том хагцал учирч байгаа шүү дээ. Тэрийг л бид нар одоо мэдэрч ойлгож л ухамсарлаж энэ чиглэлийн арга хэмжээнүүдийг одоо их үсрийн хувьд бас боломжтой байхаар ингэж шийдэж өгөх нь дээр байна. Тэгээд очир дараалал үсэл эсвэл одоо ари хаалгадаал тийм одоо нөгөө нэг янз бүрийн шан харамж авчиж хүн ордогч гэдэг юм уу иймэрхүү яриа гаргахгүй байхын тулд бол бас бололцооны их үсрийг бүрдүүлэх чиглэл нь бол анхаарах юм шаардлагатай гэж бодож байна. Тэгээд ер нь цаашдаа энэ их үсрийн талаас нь яаж бүрдүүлж явах юм бэ гэдэг талаас нь биний тодтоох энэ бол маш чухал юм. За давасрын гүшүүнд баярлалаа. За давасрын гүшүүний асуултанд хариулъя. За ажлын хэсэг 3 номер. За албан тушаал өөрийгөө танилцуулаарай. Сайдынхаа дуудаарай. За 3 номер ажлын хэсэг. А чин зэрэг сайд. Асуултанд хариулъя. Чин зэрэг сайдын картыг. За. За чин зэрэг сайтын микроныг өгье. Тусгай сангийн тухай хуулиар эрүүл мэндийг дэмжих сан гэж одоо бол ажиллаж байгаа. Одоо энэ эрүүл мэндийг дэмжих сангийн орлогын их үүсэл нь бол 3 орлогоос их үүсэл үрдэж байгаа. Арх тамхины онцгой татврын 1-2%, а имийн гайл нөөтийн татврын 2%-аас их үсэр үрдэж байгаа. За энэ яг хуваар нь тооцоолбол жилд нь 10-аас 12 тэрбум төгрөг эрүүл мэндийг дэмжих сан төвлөрөхөөр тооцоо байгаа. А яг хөө сүүлийн жилүүд бол төсөв батлагтай эрүүл мэндийг дэмжих сан дээр яг энэ гүйцэтгэлээр нь тооцож их үсэр тусгаж өгөхгүй нэг 2-аас 3 тэрбум төгрөгийг л
эрүүл мэндийн дэмжих санд төсөв тусгаж санхүүжүүлэх арга хэмжээ авдаг. 2023 онд бол эрүүл мэндийн сайтын багцад эрүүл мэндийн дэмжих санд нь 2 тэрэм төгрөг бол тусгасан. За ер нь бол энэ эрүүл мэндийн дэмжих сангийн хөрөнгөөр бол зөвхөн нийгмийн эрүүл мэндэд тусан зөвлөлдгөөнд буюу иргэний эрүүл мэндийн босдолыг дэвшлүүлэх урьдчилан сэргийлэлт тэгээд тандалт судалгаа нөлөөллийн одоо ажил хийхэд бол зарцуулж байгаа. Би бол энэ дэмжих сангийн хамрах хүрээг нь яахан өргөжүүлж өгөөд эрүүл мэндийн тосон зөвлөлдгийн зарцуулгуу ялангуяа дотоод оншиж эмчилж чадахгүй байгаа өвчнийг оншилдог, эмчилдэг шин технологи одоо нэвтрүүлэх зардлыг нь энэ одоо сангаас одоо олгодог болъё гэсэн энэ хуулийн төсөл бол өргөн бариад байгаа юм. За 2024 оны улсын төсөв дээр сангийн сайтд ярьжгаад эрүүл мэндийг дэмжих санд 2023 оны хосон 5 дахин хөрөнгийг нэмэгдүүлээд 10 тэрэм төгрөг 2024 оны төсөвт бол тусгаж батлагдсан. Энэ хөрөнгөөр бид нийгмийн эрүүл мэндийн тосон зөвлөлдгийг үзүүлэх тэгээд нийт хөрөнгийнхээ нэг 50-60% нь энэ шин технологи нэвтрүүлэх нутагшуулах одоо зардалд олгодог болгоё гэдэг. Одоогийн практикаар бол шин технологи нэвтрүүлэх зардлыг тухайн эрүүл мэндийн байгууллага өөрөө хариуцсаж хийгэхлээр энэ шин технологи нэвтрүүлэх асуудал бол нэлээд тийм удаашралт яваад байгаа юм. Миний одоо бодож байгаа нь хуулийн өөрчлөлтөөр батлагдах юм бол шин технологи нэвтрүүлэх зардлыг эрүүл мэндийн дэмжих сангаас нь санхүүжүүлдэг болох юм. Тэгээ энэ технологи нэвтрүүлээ гэдэг нь мэрэгжлийн салбар зөвлөлд дүгнэлт гаргавал дараа цааш нь нөгөө эрүүл мэндийн дэмжих эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэлтөд аваа явдаг байх. Ийм одоо боломжийг нь олгож игэх гэсэн ийм хуулийн төсөл бол ингээд дэмжих сангийн журмыг нь бол засгийн газар батлан засгийн газарт журам оруулах гэдэг энэ шин технологи нэвтрүүлэх гэдгийг нь одоо ямар асуудал ямар үйл ажиллагааг хэлэх үү зөвхөн шинээр одоо дотоод Монгол улсад технологи шинээр нэвтрүүлэх технологиг хэлэх үү эсвэл төрөлдсөн томоох имлгүүд дээр Монголд нутгшуулсан технологи байсан шигс орон нутгуудад бас технологи нэвтрүүлэх энэ одоо ажлыг нь дэмжих үү гэдэг асуудлууд яригдан хоёр дугаарт үндэсний багийг одоо бас гадаад улс орнуудад сургаж чадахчлуулах гадаад улс орнуудаас өндөр туршлагатай чадвартай баг одоо өрж одоо ажилуулж туршлагыг нь одоо үндэсний багт одоо бас сургаж одоо авах гэх зэрэг ийм одоо бас ажиллагаа хийе гэсэн ийм одоо чиглэлээр тусгай сангийн тохиолдолд өөрчлөлт оруулах үйл нөлөө өргөн бариад байна. За давуу сан сайд нэмж тодруулъя. Тэгвэл энэ жил төсвөөс 10 тэрүүмийн нэмэд явах гэж байгаа юм ба штэ. Тэгвэл 20 тэрүүм. А нэг 200 саяар бол 100-а түн юм бөө те. Бас болж л энэ л та. Тэгэхээр хэдүүлээ энэ нэг 10 тэрүүм гэдэг чинь одоо баг нэг байшингийн мөнгөл болчиход штэ. Тэгэхээр нэг хүний аймаг гэдэг одоо байшингаас хямдхан байна гэж юу аах вэ? Тэгээ нэг тэр олон зуун байшин сургууль энэ тэр объектаас нэг хоёрогч болтох нь энэ хүний эмчилгээнд зарцуулаад явах нь зөв бах уу. Тэгэхээр чааштай бол энэ их усрын нэмэх чиглэл дээр бас анхаарат ингэж явахгүй бол энэ орлого багтаа иргэдийн хувьд бол ёстой нэр үнэхээр хашаач яач чадахгүй тэгэл алдчихж байгаа шүү. Ойр дотныхоо усуудыг энэ хүнд өвчнүүдэр. Тийм учраас энэ бид нар бол одоо хэдэн зуун тэр үмийг төсөвдөө хөрөнгө оруулсан